Орон төрөлхтөй ам нээвэл зочны ярьслах эхэлж байна. Энэ удаад бид анагаах ухааны доктор хүний ихэмж цог цэцгийг өрөөд байна. Тэгэхээр өнөөдөр олон улсын одоо эртэн шилжүүлэх асуудлаар одоо олон улсын баг хурал Монгол улсад эхэлж байна л та. Тэгэхээр энэ баг хурлаар ер нь одоо Монголын энэ эртэн шилжүүлэх одоо энэ үйлчилгээ эмчилгээний чанар стандарт ер нь олон улсын түвшинд хүрсэн хэсэг талаар ер нь ямар үнэлгээ өгч байгаа юм? За өнөөдөр эрхтэн эдис шилжүүлэн суулгах тусламж үйлчилгээг Монгол улсад хэрхэн одоо хөгжүүлж байна. За цаашид ер нь ямар хэлбрээр хөгжүүлвэл зүгээр үү гэдэг ингээд олон улсын олон эрдэмтэн иргэд ирж оюун санаагаа уралдуулж байна. Тэгээ энэ дээр бол юуг харж байна гэхээр ерөөсөө дэлхийн нийтэд одоо нэг 155 орон эрхтэн шилжүүлэн суулгадаг. За түүнээс ерөөсөө 5-6хан орон эрхтэн шилжүүлэн суулгах хаалганы зардлын хөнгөлөлттэй эсвэл бүрэн хариуцлага төрнө. Ийм л заалтаа тэр орны таанд манай Монгол улс орсон. Миний би 2016 онд эрүүл мэндийн сайдаар ажиллаж байхдаа эрдэнэ шилжүүлэн сул хаалганы зардлыг төр хариуцуулсан. Тэгэхээр зэрэг одоо элэг шилжүүлэн суулгахад 78 сая төгрөг, ясны чөмөг шилжүүлэн суулгахад 26 сая, бөөр шилжүүлэн суулгахад 28 сая төгрөг ингээд улсын төсөв суулгач гэсэн. Тэгэхээр таасаа хэллээ шүү дээ. Дэлхийд даяар одоо 155 орон өөрийнхөө улсад эргэтэн шилжүүлэх хаалга хийт юм байна тийм үү? Тэр орнуудаас одоо дөнгөж 5-6 орон л одоо юу гэдэг юм тодорхой хэмжээгээр улс нь дааж тэр төлбөрийн хаалганы төлбөрийг хариуцж явдаг юм байна. Тэрний нэг нь манай Монгол улс болж таарлаа тийм үү? Таа чинь 2016 онд эрүүл мэндийн сайд байхдаа энэ асуудлыг улсын хурлд оруулж ирээд ер нь одоо энэ өндөр одоо өртөгтэй мэс засал эмчилгээ үйлчилгээг одоо төрөөс тах асуудлыг бас танилцуулж оруулж ирчихсэн гэж санаад байна л да. Тий. Тэгэхээр энэ Монгол Улсын Засгийн газрын тогтоол гаргасан. Тэгээ хамгийн гол юм юу гэхээр ерөөсөө дэлхийн эрүүл мэндийн байгууллагын үндсэн зарчим байдаг. Иргэдийн карманаас гарах мөнгө 25% дээш гарах юм бол иргэдэд ядуурлалд оруулдаг гэдэг. Манайх 41% байсан. Тэгэхээр эрхтэн шилжүүлэн суулгах хаалга болон өндөр өртөгтэй төсөлмж үйлчилгээг одоо даатгал төр гэд ингээд олон хэлбэрийн санхүүжилт дээр санхүүжүүлээд иргэдтэй ямар нэгэн эдийн засгийн эрсдэл үүсэхгүйгээр тусламж үйлчилгээ үзүүлэх боломжийг бүрдүүлэх чухал байсан. Тэгэхээр ингэж ойлгож болох уу? Одоо жишээлбэл элэг шилжүүлсэн суулгахад та сая хэлсэн шүү дээ 78 сая төгрөг байна гэж байна шүү дээ. Тэгэхээр энэ 78 сая төгрөгийн 25%-ийг одоо тухайн иргэнээс гаргуулах хэрэгтэй байтал Монгол Улс бол 41% нь гаргуулж ирсэн юм байна шүү дээ. Тий. Нөгөө 25% ч биш. Ер нь 100% эрхтэн шилжүүлэн суулгах үнд бас өндөр өртөгтэй тусламж үйлчилгээний үед иргэнээс байсан. Иргэн даатгав. Одоо жишээлбэл маш их олон иргэд сошиалор тэгээд одоо ахトゥугаасаа ханди гуйгаад ард түмээс ханди гуйгаад гадаад руу явж эмчилгээнд явдаг гэсэн шүү дээ. Яг тэрний 70 орчим хувийн дандаа хэрэгцэн шилжүүлэн суулгах хаалга байдаг. Тийм учраас тэрийг л одоо Монгол улстай хийхийг зорь. За Монгол улсад бол хэрэгцэн шилжүүлэн суулгах хаалга бол хөгжөөд 2016 он гэхэд бол нэг 10 жил болсон байсан. 10 жил болоход элэг гэхэд жишээлбэл 30 хаалга л хийсэн. Тэгэхээр жилдээ 3 хаалга байсан. Түүнээс Монгол эмчнэр хийсэн хаалга нь маш зөвхөн 2-3 зэрэг юм байсан. Тийм учраас энэ эргэцэн шилжүүлэн суулгах хаалганы зардлыг төр хариуцах хэвээр үндсэн хуулинд заасан залтан ч байдаг гэж хэлээд ингээд энэ асуудлыг шийдвэрлүүлж ирсэн. Ер нь бол эргэцэн шилжүүлэн суулгах гэдэг бол тийм багийн маш том одоо процедур явагддаг байхгүй. Бүх орж байгаа хүмүүсийн тоолох юм бол нэг хүн дээр ихэд нэг 50-60 хүн хамаарч ордог. 50-60 гэдэг чи бөөх би ч одоо нэг за хамгийн ихдээ нэг 10 хүн ордог байх гэж бодож байсан. Ээлжлээл цаг цагаараа ээлжлээл судсаа холбох эмчлэрн тусдаа нөгөө донороос илэг байна уу эргэтингээ авах эмчлэрн тусдаа ингээд цусны эмчлэрн тусдаа за тэгээ тэмчээ захилгаан тэр захилгааны аюулгүй байдлыг хангадаг хүмүүс нь зогсон, аж ахуй хүмүүс нь зогсон. За тэн дээр сэхэн амьдруулах тэгээд асрагч, совилогч гэдэг ингээд маш олон хүний хүч хөдөлмөрөөр энэ нэг хүний амийг аварж штеп. Нэг эргэтэн шилжүүлэн суулгаж байна. Тэгэхээр жилдээ 3 удаа л одоо элэг шилжүүлэх хаалгаа Монгол улсад хийдэг байсан бол одоо 2016 онд одоо төрөөс 100% даадаг босноор одоо хэр хэмжээ яаж нэмэгдсэн бэ? Одоо 350 хаалгаа гэх гэж байна. Өө за за. 12 дахин тийм ээ нэмэгдсэн ба шүү дээ. Тэгээ энэ хэрээр нөгөө гадагшаа явах валютын урсгал
багс чинь, улс их орны эдийн засаг зэрэгтэй энэ хэрээр тэр олон гэр бүл илүүтэй амьдарч байна. Энэ хэрээр Монгол эмч нар дэлхийн эмч нартай хөл зэрэгцэж явж байна. Энэ хэрээр Монголын анхаарах ухааны шинжилх ухаан хөгжиж байна. Тэгэхээр одоо олон улсын хувьд ер нь тодорхой хэмжээгээр ингээд өөр өөрсдийн одоо чанар стандарт гэж байдаг баг. Тэгэхээр Монгол улсад нийцсэн стандарт гэж тусдаа гарах шаардлага гарсан уу? Эсвэл олон улсын тэр жишгийг шууд одоо Монголд хэрэгжүүлэх боломж гарсан уу? Яаж? Тийм. Тэгэхээр энэ дээр бол хамгийн чухал юм нэг хууль эрхсэн орчин. Харин тийм. Тийм. Тэгэхээр миний би донорын тухай хуулийг шинжилсэн найруулгыг хийхэд оролцож явсан. Хамгийн сүүлчийн эцсийн хилцүүлэг хүртэл нь би одоо засгийн газарт ажиллаж байхдаа авч явсан. Тэгэхээр ер нь донорын энэ хуулиараа олон асуудлууд нь шийдэгдэнэ. Энэ дээр хамгийн гол чухал асуудал эрхтэн эд эс шилжүүлэн суулгах албыг эрүүл мэндийн хөгжлийн төв дээр байгуулсан. Тэгээ энэ алба маань үйл ажиллагаагаа ойчир дугаар тэгээд одоо олон талын хууль эрхцээ орчноос нь за донор болон эрцфентийн аюул бүү ажиллагаа талаас нь ингээд хангаж идэг ийм алба байгуулагдсан. Тэгээ энэ нь бол илүү нөгөө эмнэлгийн төсөлмж үйлчилгээ хийж байгаа тэр эмч нартаа тэр багта тусалдаг ийм томоохон алба бий болсноро энэ чухал ачаал богдлтаа болж байгаа. Тэгэж шүү. За нөгөө тэгүр донор гэж хэн байх юм бэ? Эрцфент гэж юу байх хэн байх юм бэ? Гэдэг асуудлыг энэ хуулинд оруулж өгсөн. Тухайлбал одоо тархины өвчлөлттэй донороос эрхтэн яаж шилжүүлэн суулгах вэ? За тэгээд тэрнтэй холбоотой бас аюулгүй ажиллагаа тийм ээ? Одоо хүний найманаас яаж сэргийлэх вэ? Гэт ингээд альва нэгэн юм чинь хийхэд дандаа тэр эрсдлээ бодчих хэвээр. Энэ дээр нэг зүйлийг маш их анхаарах хэрэгтэй. Одоо бид нар энэ их сайхан шин технологи хөгжөөд нь шүү дээ. Гэтэл дахиад нэг хүн донор хүн амьд донороос эрхтнийг авч байгаа. Эсийг авч байгаа байхгүй юу? Тэгэхээр нөгөө амьд донор чинь ч гэсэн эрсдэлд орж ийнэ дээ. Тэр чинь илэг гэхэд илэгнийхээ талыг ахуулж ийн, хоёр бөөрийн нэгийг ахуулж ийн. Ингээд ирэхээр тэр нөгөө донор болж байгаа хүн чинь эрсдэлд маш их ороод байгаа байхгүй юу? Энийг хамгаалахын тулд бид өнөөдөр яах ёстой вэ гэдэг асуудал туйлын чухал. Тийм учраас энэ хууль байж энийгээ яг сайн талын дэмжиж, муу талын хааж, зохицуултын нээж өгдөг ийм хуультай байхвал зайлшгүй шаардлагатай. Тийм учраас тэр илэгний хорт тавтар, тэр цироз, тэр илэг шилжүүлэн суулгах бөөрний дутагдал тий, бөөрний одоо хорт тавдрууд. За ингээд ясны чүмэг шилжүүлэн суулгах хагалгаа гэхдээ одоо ясны хорт тавдрууд тий. Ингээд энэ бүгдийг бид нар өнөөдөр эрт үед нь илрүүлэх, өрчлөн сэргийлэх. За үүнд хүргээд байгаа тэр нөхцөл байдлыг бид нар хааж сэргийлэх л чухал ачаал богдлолт. Тийм учраас миний би илүү хөтөн Монгол хөтөлбөр гэж хөтөлбөрийг явуулсан шүү дээ. Энэ бол илэгний C вирус. Илэгний C вирус бол ерөөсөө итгэвчээд ирэх юм бол 5 жил 10 жилийн дараа илэгний цироз хорт тавдар төрөгдөг ийм хэцүү хүнд вирусийн халдвар. Энэ илэгний C вирусийг устгах энэ аянд одоо бас мордож Монгол Улсын Засгийн Газраар илүү хөтөн Монгол хөтөлбөр гэдгийг батлуулсан. Тэгээ донорын хувьд илүү хөтөн Монгол хөтөлбөр одоо энэ гемодиализийн төслөмж үйлчилгээ, илэг эрхтэн шилжүүлэн суулгах төслөмж үйлчилгээ чинь ингээд бүхэлдээ цогцоороо явж байгаа. Ер нь манай анагаах ухаанд цогцоорн шийдчихэж л үрдүн төрнө. Бас таны үед чинь тэр бөөрний диализийн аппаратыг бас эрүүл мэндийн даатгалаар санхүүжүүлдэг болгосон гэж би сонссон юм байна. Тий. Энэ диализийн аппаратанд ордог хүмүүсийн тоо жилээс жилд нэмэгддэг. Тий. Ялангуяа одоо энэ сахартай хүмүүс их бөөрний дутагдлалд орж байна. Энэ асуудал бол үндсэн тулгымц асуудал байна. Улсын 1-р төвөнд 2-р төвөнд имлэг гээд 2-3 имлэг 10 хүрэхгүй аппараттай. Тэгээ ачаалал оочр ихтэй. Хүн орж чадахгүй л амь нас нь эрсдэг. Өөрөөр хэлбэл тэр чинь ерөөсөө цусаа шүөхгүй л бол олон эрэхтний дутагдлалд орчдөг л энэ шүү дээ. Тэгээд 1-р имлэг дээр гэхдээ одоо 700-аад хүн оочр бичүүлчихсэн. Хувийн өвчлөлд очиод ихээр төлбөртэй. Нэг удаа орохдоо 130 сая төгрөгөөр орно. 7 хоногтөө 390 сая төгрөгөөр орно. Жилдээ 20 сая төгрөгөөр ордог гэсэн. Хувийн өвчлөлд тэг чи амьд явахын тулд тэгэл хувийн өвчлөр мөнгө төлөд орж шít. Тэгэ шít. А улсын имлэгт орохоор очир дугаард. Ингээд зарим нь ч одоо хүлээж байгаа торвогийн мөнгөсийг үзсэн. Олон гэр бүл би өнчирч оцорсон. Тэгэхээр энэ бол маш том асуудал байсан учраас ерөөсөө энийг төр хариуцуулъя. Зартлын. Төрөний нөгөө эрхтэн шилжүүлэн суулгах шиг. Тийм учраас өнөөдөр төрөөс мөнгөний даалгаад
улсын төсөв суулгаж өгөөд хувийн өвчлөлт мөнгө нөгөө. Хувийн өвчлөлт танаас мөнгө авахгүйгээр үйлчлэгийг явуулчихна. Тэгэхээр энэ бол ерөөсө 3 хүн өдрийн дотор тараан байрлсан. Өө за. 3 хүн өдрийн дотор. За өмнө нь би ажлын хэсэг дид сайдаар ахлуусан ажлын хэсэг гаргаад тэгээд энэ Улаанбаатар хотод байгаа диализийн хувийн өвчлөлийн аппараттай эмнэлгүүдэд судалгаа хийгээд орчны үнэлгээ хийлгэсэн. За. Тэгээ ингээд ирэхээр 19 хувийн өвчлөлийн аппараттай эмнэлэг тэнцсэн. Аа. Хоёр эмнэлэгт тэнцээгүй. Аа. Ингээд 19 эмнэлэгт улсын төсвөөс мөнгө нөхцсөн. За. Тэгээд хороо хороогоор нь хамгийн ойрхон цэгээс нь төсөлж үйлчлэгээ авах боломжийг бүрдүүлдэгцэн. Аа. За, ингээд ирэхээр хөдөө орон нутгийнх яах вэ? Харин тийм. Хөдөө орон нутгаас руу очиж одоо ингээд хөдөө ирж диализд ордог илүү гэр барьцсан, зарим байр хөсөлдсөн. Тэгээд одоо эхнэр хүүхэд нь хөдөө эсвэл одоо өөрөө гэр бүлээрээ орж ирээд ингээд маш их санхүүгийн эрсдэлд орж исэн. Тэгэхээр 21 аймагт байгуулах хэрэгтэй юм байна. Аа зөв. Ингээ 21 аймагт диализийн төвтэй болгосон. Өө зөө зөө. Урд нь бол ганцхан улсын 1-р төв эмнэлэг дээр л ганцхан диализийн төв байсан. Тэгэхээр одоо бүх аймагуудын төвдэр бол байгуулсан. Одоо байгуулсан. Тэгэхээр иргэд маань тэр үйлчлэгийг авснараа 15-20 жил амьд явна шүү дээ. Өө зөө. Тий. Тэгээд дараагийн шат нь нөгөө бөөрөө шилжүүлэн суулгах байхгүй. Аа. Тий. Тэгэхээр энэ цогцоороо нэг юм шийдчихээр ингээд цогцоороо яваад байгаа үз? Тийм байх. Шийдэгдэт байгаа үз? Тий. Тий. Тэгэхээр жилдээ ер нь хэр хэмжээний бас бөөр шилжүүлэн суулгах хаалга хийж гээ. Та түрүү нөгөө тарифын хэлээдсэн шүү дээ. 20 хэдэн сая юу? Тий. Одоо 380. Оо за жилдээ 380 бөөр шилжүүлэн. Одоо 380-ын хаалгаагээ хийчихэ. Аа за. Өнөөдөр яг тэгж ярьж байна. Тэгэхээр жилдээ нүд 10 дуу. Тийм ээ. Тийм хаалгаа хийдик байсан байжээ. Тэгвэл өнөөдөр дахиад тэр нь 380 гэхээр 3 дахин. Тийм биш тий. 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 Аа. Тэгэхээр 20 сая төгрөг одоо тэр хаалгааны зардлыг бол улс бүтэн дааж байна. Бүтэн дааж. Тэр хүнээс нэг төгрөгч гарахгүй. Нэг төгрөгч гарахгүй. Оо за. Цаашдаа та хэллээ шүү дээ. Одоо ер нь эргэтэн шилжүүлэх хаалганы зардлыг төрөөс дааж байгаа юм гээд зарим одоо өндөр өртөгтэй эмчилгээнд л чинь төрөөс дааж байна. Ер нь бас төрөөс даах шаардлагатай өөр ямар эмчилгээ үйлчилгээ үлдсэн байна гэж та харж байна. За, энэ дээр одоо зөвхөн эргэтэн эд дээр ярил л да. За. Эд эс гэж байгаа. Аха. Эс гэж байгаа. Тэгээд одоо ясны чимэг шилжүүлэн суулгах хаалга хүртэл энэ дээр орно шүү дээ. Тэр одоо дэлхийн нийтэд эн хорт хавдартай цусны хорт хавдартай хүмүүсийн үндсэн эмчилгээл энэ ясны чимэг шилжүүлэн суулгах байхгүй үүдлээс шилжүүлэн суулгах хаалга. Энийг хийснээр өнөөдөр нас баралтыг 90% буулгасан байгаа байхгүй. Өө зөө. Тий. Тэгэхээр энэ тусламж үйлчлэгийг өнөөдөр Монгол улсад хийж байгаа. Аргууд нь хоёр янз. Өөрөөс нь аваад хийн. Өөр хүнээс донороос аваад хийн. А миний үед бол өөрөөс нь авч хийдэг байсан. Одоо бол өөр хүнээс нь авч хийдэг хаалга нь илүү үр дүнтэй. Тэрийг нотгшуул ажиллагаа өнөөдөр улсын 1-р төвөнд төр явж байгаа. Тэгээ энийг би хэдийгээр одоо тодорхой алам тушаал хашаагүй байгаа ч гэсэн бас сэтгэл өвдөж энд хувь нэмрээ оруулдгийн. Америкийн нэгдсэн улсын Андерсон эмнэлгийн профессорыг авчирч хамгийн анхны донороос үүдлээс шилжүүлэн суулгах хаалгаа хийх зардлыг би хариуцсан. Оо за энэ одоо хэр хэмжээний зардалтай яах вэ? Эмчийн зардал. Тэр эмчийн эмчээ сургалт хийх. Тэгээ байр. За онгоцны зардал гээд ингээд бүх зардлуудыг би хариуцж. Аа тэр гадны туршлагатай эмчийг Монголд авчирах бүх зардлын та даасан. Даасан. Аа за. Тэгээд би тэр ясны чимэг шилжүүлэн суулгахыг би донороос суулгахыг чадсангүй буучлаа даа гэж харамсаад дараа нь өөрөө өөрсдөө төв нэмрийг оруулаад явуулсан. Тэгээд манай багийнхын их сайн багийнхан сая одоо 2023 оны шилдэг технологид шалгарч бүгдээрээ одоо төрийн саяархалд сайхан төр засагтаа үнэлүүллээ шүү дээ. Аа тэгэхээр таны одоо дэмжсэн багийнхан сая өнгөрсөн жил төрийн саяархал авсан юм байна шүү дээ. Төрийн саяархал авсан. Өө тэг. Энэ ясны чүмэг одоо шилжүүлэн суулгах асуудал ч одоо бас хүүхдүүд төр ч гэсэн гараад байна. Тэгэхээр энэ юутай холбоотой одоо ийм өвчлөл үүсэж байна? Одоо ерөөсөө шалтгаан тогтворхоогүй маш олон өвчнүүд байгаа. Тий. Тэрний нэг л хэлбэр. Тэгээд цусны хорт хавдар чи ерөөсөө энэ хүүхдээ илж ууж байгаа. Тэгээд одоо өмнө нь одоо нөгөө хүн бүрэлдэн тогтхоос эксүүлэл одоо ихийн хөвлийгээс ямар одоо тийм зүв зөкстэй хооллолт, амралт,
сэтгэл зүй. Тэгээ энэ бүхт чинь нөлөөлөд одоо янз бүрийн эмчилгээ энэ төр хийсэн байх. Энэ үе чинь бол одоо бас тодорхой хэмжээгээр нөлөөлсөн байхыг үгүйсэхгүй. Ингээд ирэхээр нөгөө орчинтойгоо холбоотой, идэж ууж байгаа юмтайгаа холбоотой, хэрэглэдэг холбоотой энэ хүүхдүүдийн дунд цусны хор давдар маш их ихсэж штеп. Тийм. Монголд ер нь хэр хэмжээний одоо өвчлөл байна дэлхийн дунд ч та харьцуулахад ер нь. Яг хүн амтайгаа харьцуулах юм бол бага. Бага. Тийм. Тэгвэл энэ жилээс жилд нэмэгдэж байгаа. Энийг л бид нар анзаарах хэрэгтэй. Тэгэхээр хүнсний аюулгүй байдлаа давхар холбогдож байна. Яг хүнсний аюулгүй байдал уу? Эсвэл яг энэ одоо юунаас болж байна? Энэ бүх зүйлийг бол одоо нөгөө салбар салбарын анхаарах ухааны судлаачид энийг судалж гаргаж ирэх хэрэгтэй. Одоо өнөөдөр Монгол Улсын Засгийн газар энэ нийгмийн эрүүл мэндийн тухай хуультай болоод авлаа. Хуульгүй орнууд тоонд ордог байсан. А миний би мөн засгийн газарт ажиллаж байхдаа эрүүл мэндийн нийгмийн эрүүл мэндийн тухай хуулийг анх засгийн газарт оруулж исэн. За үзэл баримтлалыг батлуулж исэн. За ингээд цаашаа бол энэ маань явжгаад одоо сая бүтэн хууль болоод гарлаа. Энэ хууль бол одоо ард түмэнд маш их өгөөж өгөх хэвээр гэж би ингэж харж байгаа. За энэ дээр нэг зүйлийг байгуулах хэвээр. За тий. Нөгөө өвчний хяналт тандал судалгааны төв. Өө за бас тэр хуулинд ороод ирсэн. Одоо байгуулна. Гэж би харж байгаа. Байгуулах яг хуулинд ороод ирсэн юм чинь. Тэгэхээр өвчний хяналт тандал судалгааны төв гэдэг маань энэ тандалтуудыг хийдэг. Нийгмийн эрүүл мэндэд төв хамтуулж салбар дундын бодлогын хүрээнд бодлогын шийдвэрүүдийг гаргаж идэг. Иргэн төвтэй ийм үйлчлэгээ үзүүлдэг. Ийм газар. Тэгээ энийг бол байгуулахад бол боломжууд бас манад бол бүтцэн байгаа. Одоо жишээлбэл бид нар чинь одоо улаан бурхан гүү орон байлаа шүү. Тий. Гэтэл одоо улаан бурхан сэргэж байна. Дэлхийн нийтэд салхин цэцэг ихээр сэргэж байна. За одоо энэ ковидыг ярьж байна. Ковидын дараагаар одоо ямар ч өвчин ингээд шин болон шинээр сэргэх боломжтой. Тийм нөхцөл байдал дэлхий тулаад ирлээ шүү. Тэгэхээр энэ үед бид нар нийгмийн эрүүл мэндийн хуультай байж бүтэц зохион байгуулалтын нэг хэсэг нь. За тэгээд тэрэн дээр бүлэг бүлгүүдтэй таарсан одоо хуулийн зохицуултууд бол хийж өгч байгаа. Уул нь бол улаан бурхан салхин цэцгийг бол вакцины яргаар ингээд бүрэн устгацсан гэж ойлгоод байсан чинь тэр вакцин бас ингээд хүчрэхгүй болж эхэлж байгаа гэж ойлгох уу? Аа тэгээд ер нь бол вакцины асуудал бол дэлхийн нийтэд олон жилийн түүхтэй нэгдэж ирсэн шүү дээ. Тэгэхээр одоо энэ шинэ болон шинээр сэргэж байгаа өвчнүүд дээр ч вакцины асуудлууд яригдчихж байгаа. Тэгэхээр энэ бүгд маань юу гэхээр зэрэг тэр чанартай чанаргүйтэйгээ ярьж байгаа асуудал бол биш. За нийтдээ ер нь энэ эпидемиолог гэдэг тархвар зүй гэж нэг манай анхаарах ухаан шинжлэх ухаан байна л да. Энэ тархвар зүйн судалгаа маань айгүй зүв байжээч халдвар төвчин гэдэг бол одоо вакцины жуулснараа бүрэн идэг бүрэн хамгаалч нь гэдэг асуудал бол бас биш. Тэгээ энэ юунаас шалтгаалтай гэхээр нөгөө хүний биеийн дархлаа тий тэр хүний одоо орчин нийгэм хэрэглээ энэ бүгдтэй холбоотойгоор энэ янз бүрийн байдлаар сулруулах жишээлбэл одоо дархлаа дарангуулах бэлтгэмлүүд их хэмжээгээр хэрэглэх ийм тохиолдол энтрүүл вакцины үйлчлэгийг сулраад ирнэ шүү дээ. Ягаад гэвэл дэлхийн нийт ч одоо ийм даяарчлын 900 төрөөд ирлээ шээ. Тэгэхээр хүний хэрэглээ бид нар хизээ одоо химийн бүтээгдэхүүн хэрэглэсэн хүнсийг хэрэглэдэг байлаа. Тийм ээ. Гэтэл өнөөдөр тэр малын янз бүрийн өвчнүүд гарч байна. Иргэд энэ мань хүний эрүүл мэндэд нөлөөлөх боломж бүрдэж байгаа. Гений өөрчлөлтөд бүтээгдэхүүн орж ирэх боломжууд бүрдэж байгаа байхгүй юу? Тэгэхээр альва имийг тойшруулж болохгүй. Тэгэхээр ялангуяа энэ ковидын үед одоо хэдийгээр ингээд хүн амаа баг ихэнх нь одоо вакцинжуулсан байсан ч гэсэн тодорхой хэмжээгээр одоо тэр ковидын вирус одоо харьцангуй бас баг хүндрэлтэй тусах ийм магадлал бас байсан гэж харагдаад байгаа юм. Тийм байсан. Тэгэхээр энэ би түрүү хэллээ шүү дээ. Ерөөсөө вакциныг хаана хизээ хийсэн? Хинт хийсэн гэдэг чинь их чухал. Тухайлбал одоо би түрүү хэллээ шүү дээ. Дархлаа дарангуулах бэлтгэмэл хэрэглэдэг, их хэмжээгээр дандаа антибиотик уудаг, их хэмжээний гормон хэрэглэдэг одоо тийм өвчнүүд байна шүү дээ. Тийм хүмүүс бол айгүй эрсдэлтэй. Тэр вакцин бол үйлчлэхгүй юм уу, үйлчлэгийн сул үзүүлэх юм уу байх боломж бол бүрддэг. Тийм учраас энийг бол одоо мэрэгжлийн хүмүүс л ярина. Тийм. Мэрэгжлийн хүмүүс л. За ер нь ковидын үед орж ирсэн гадны тусламжаар ирсэн их хэмжээний үнэтэй эм тариануд ингээд эмийн агуулгад хадгалагдчихад тэгээ хугацаанд дуусаад чанаргүй болоод одоо ингээд устгалд орох ийм хэмжээнд хүрээд ийн л да. Энийг ер нь та юу гэж харж байна?
таны асуултанд хариулахын өмнө нэг оршил хэлмэр санагдчихаг. За. Анх зах зээл эхлээл бүх эмийг хувьд шилж болсон. Аа. Хувьд шилжүүлчихэд төр араас нь анхаарах ёстой шүү дээ. Аа. Энэ зөв явж гин үү, буруу явж гин үү, төрөөс яаж дэмжих вэ? Хяналтын тогтолцоо гэж бодлого байх ёстой. Хяналтаас гадна бас дэмжих бодлогоч байх ёстой. Аа. За, ингээд төрөлдсөн эмийн хадгалалтыг хийдэг эсгэлад сав агуулах. Тэр чин орчны температур маш чухал. Тий. Тэр битгий хэл тээвэрлэлт хүртэл чухал. Аа. Одоо хасах градус тээвэрлж ирдэг. Эмнүүд, вакцинууд хүртэл байна шүү. Тусгай үүргийн онгоцоор тусгай одоо савнд тээвэрлэгдэж ирдэг. Энэ бүгдийн аюулгүй ажиллагааг төр хувийн хвшлэр энийг ингэж хангаж явах. Ястаа. Тий. Би бас нэг зүйлийг бас онцлоод хэлье. Эрүүл мэндийн сайд хийж байхдаа би гайлийнхантай энэ талаар уулзалт хийжсэн. Та нар одоо гайлийн агуулах ямар вэ? Нөгөө чанарын баталгаагаа яаж хангах вэ? Тийм учраас энэ дээр бас нэгэн бид нар анализ хийгээд, дүгнэлт хийгээд, тэгээд ADB-д бид нар санал тавиад. Азийн хөгжлийн банкны санал тавиад төрөлдсөн агуулахыг одоо барих боломжийг одоо бүрдүүлж өгөөч ээ гэдэг саналыг тавиад тэгээ одоо тэндээсвэл зөвшөөрлүүд гараад одоо өнөөдөр одоо бид нар бас эмийн аюулгүй байдал дээр том алхам хийчихлээ шүү дээ. Өө тэгэхээр гайл дээр бас ингээд эмийн тусгай агуулах байгуулсан байх хэрэгтэй. Гүү одоо нэгдсэн агуулах байгуулсан гэсэн үг. Нэгдсэн том агуулах. Яг энэ үнтэй эм тариг ингээд хугацаагийн дуустал тэр агуулахад одоо ингээд хав дарахгүйгээр ховын ишлүүд босод одоо улсын эмнэлгүүдтэй ингээд үн төлбөргүй одоо өгсөн чи яах вэ тийм биз дээ хусан дуусгасан. Тэр энэ бол одоо л нөгөө төрийн бодлого дутагдж байгаа. Аа. Би бол нэг зүйл дээр маш их харамсдаг. Одоо эми агентлаг байгуулсан ш. Тий. Яагаад одоо өнөөдөр энэ эми агентлаг байгуулчаад байхад тэр ковидор орж ирсэн үеиг байсараад л энийг хяндгүй хийдгүй юм. Яагаад одоо энэ дээрээ төрдөө ийм болоод байна шүү, тийм болоод байна шүү. Тэ яамда энэ арга хэмжээг яаж авах вэ гэдэг ингээд зөвхөн тийж болдгүй юм бэ? Эмийн агентлагийн тэр чинь хариуцаад одоо үнтэй эм тарианы хугацаанд дуусгах цагийг мэдчил байх хэрэгтэй. Тэрэн дээр ямар нэгэн зохицуулт хийх хэрэгтэй л гэсэн гэж. Бүр мэдхийн дээр мэдэх хэрэгтэй. Аа. Тий. Одоо бүр тэр програм хүртэл байдаг. Аа. Тий. Одоо ороод ирсэн тэр програмыг би суулгасан баг гэж найдаж байна. За. Одоо тэр эмийн програмууд чи өөрөө хугацаанд хэдэн сар дутуу тэр эскладны эм одоо дуусгах градус нь өөрчлөгдсөн байна. Ингээ хяналтыг хийгээд ингээд ерөөсөө мониторинг хийгээд аларм дуурж идэг байхгүй юу? Сэрүүлэг. Сэрүүлэг. Тий. Тэгэхээр ийм юмыг бол одоо бас л тэр эмийн юу хийсэх агентлаг хянах хэвээр бас л яг энэ IT-ийн програмыг чинь хэлгүүлж эхэлж исэн шүү дээ. Тэгээд одоо таны үед хийдэг чинь. Тий, хийсэн байгаа да. Гэж би бас зарим эмийн дотоод эмийн би сайн одоо бас мэдэхгүй байна. 5-6 жил би бас өндөрчлөө шүү дээ тий. Тэгэхээр зэрэг энэ бүгд дээр ер нь бол устэрчгүйгээр. Аа. Тий? Энийг бол зохицуулчих хэрэгтэй таахгүй. Зүгээр наазахын жишээ гэхэл тэр пантоген гэдэг одоо дусл ингээд хил дээр одоо байжгаад нүлээ хөлдөөд ороод ирцэн тэгэнгүүт тэр хөлдсөн эмийг буцааж одоо гисгэж яагаад ингээд аптекуудад тараагаад тэрийг хүмүүс аваад хэрэгэлсэн асуудал байна л да. Зүгээр энэ мэдчлэн иймэрхүү эрсдэл гарахыг үүсэхгүй тийм үү? Магадгүй өнөөс болоод хүний аймнаас эрүүл мэнд тохирсон бол хэн хариуцах вэ гэдгийг бас эзэнгүр болох гээд байна. Тэгэхээр л одоо тэр агентлаг хил гайлаар орж ирж байгаа эм түгээлт иргэн таталт. Тэр эрхэн иргэн таталтанд байгаа шүү дээ. Хэрвээ тэр пантоген гэдэг тусгай гайл дээр орж ирээд хүлдсэн байсан бол тэр эскалатор руу тэр юу оруулах ёсгүй шүү дээ. Шууд аваад иргэн татаал устгалд оруулах хэрэгтэй. Тэг яагаад тэр орж ирчихэд ард иргэдэд өгч байгаа юм? Үнэн бол арайч тийм байхгүй байх гэж би бодож байна. Гэхдээ тэр эмийн сонсгол дээр бас яг энэ асуудал жишээ яригдсан байхгүй. Тэгээд энэ баг гисгэгээд бид нар ингээд одоо аптекуудад тараацсан чанар нь нэх өөрчлөгдөөгүй байхаа гэсэн ийм л юм тайлбар хэлээд байх шиг байсан л та тий. Тэрийг судалдаг лаборатори хүчин чадлаараа бүрэн ажилтгах хэвээр. Эмийн гадна тал дээр чинь температурын заасан байгаа шүү дээ. Нимх тедэн градус, хасах тедэн градус гэж заасан байна. Тэр градусыг яагаад зааж байгаа? Яг энэ градус татгалах юм бол аюулгүй. Иргэнд очиход ямар нэг уруул өгөхгүй хүний эрүүл мэнд тустай л гэж хэлж байгаа гэсэн үг шүү дээ. Гэтэл тэр градусыг зөрчөөд аюулгүй байхаа гэж хэлээд хүний одоо суцаар явуулна гэдэг бол аюултай. Харин тийм. Тэгэхээр таник сайд байх үед одоо энэ эмийн чанар стандартыг хяндаг тэр одоо тусгай лаборатори ер нь одоо
ашигланд орсон байсан үгүй юу? Тэгээ сүулт одоо бас тэр лабораторийн зарим тоног төхөөрөмж тал нь нэвдэрсэн. Тэгээд ингээд зогсчлоо. Яах вэ гэдэг асуудал их хурл дээр яригдаад тэр лабораторийн одоо хүчин чадлыг нэмэгдүүлэхэд бол нэг 4-5 тэрбум дөрөв нэмэх асуудал нэлээд хил ам дагуулж ирсэн л та. Энэ дэр ер нь танд ямар мэдээлэл байна? За энэ Хятадын засгийн газраас ин хөнгөлтэй зээлээр баригдсан лаборатори. За. За энэ лабораторийг анхнаас нь зураг зүсвийн хийгээд засгийн газраар уралдаанаар оруулаад явах үеийн би мэдхий. Оо за. Тий, тэр үед би одоо арьсны өвчин судлалын үндэсний төвийн захирал байсан. Тэгэхээр хэдэн он байсан гээд? Тэгэхээр 2000 би 5-6 оны юм. Аа. Тий. За ингээд энэ лаборатори маань баригдаад ирэхэд бол эрүүл мэндийн салбарынхаа маш их баярлж ирсэн. Яагаад гэвэл бид нар чинь одоо шин эм хийлээ гэхэд тэнд очиж шинжилүүлдэг. Гаднаас орж ирээд эмийн дээжийг аваад за энэ яг стандарттай байна уугүй юу? Тэ? Доторх бодисууд нь яг туслах бодис, үндсэн бодисууд нь хэмжээ хэмжээндээ байна уу? За үндсэн бодис нь яг мөн үү? Энэ бүгдийг чинь шинжилдэг лаборатори тэр байхгүй. Тэгэхээр энийг одоо цаашд нь хөгжүүлэхгүй өнөөдрийг хүртэл байлгаж байгаа явдал бол үнэхээр бас харамсдаг. Тэгтээ би нэг зүйлийг л анхаарахсаа гэж бодож байгаа. Энэ лаборатори төр үнэлсэн үн хүнс эмийг хамттан хяндаг байх хэвээр. Зайлшгүй холбоотой. Тэгэхээр эргээд одоо энэ агентлаг маань хүнс эмийн агентлаг болмоор байгаа. Тийм биш. Тэгээд хүнс эмийн агентлаг болоод ер нь олон улс тийм байдаг. Тэгээд хүн эм гихгүүгээр одоо хүнсний одоо чанарыг ч гэсэн давхар шалгадаг байна. FDA гээд одоо Америк нэгдсэн улсад бол одоо сая ковид үед бас нэлээ яриад байсан да. Тэдний судалгаагаар гэж яриад байсан. Тэгэхээр энэ бүтцийг бол бий болох хэрэгтэй. Тэгэхээр ирэх юм бол бид нар Монгол улс чинь ямар нэг баян орн биш шүү дээ. Тэгэхээр нэг лабораторио хүнсээ шинжилдэг, имиж шинжилчдэг. Тэгээд тэр лабораторийнхаа бүтцийг тоног төхөөрөмжөж, технологио шинжилхийг л шаардах хэрэгтэй. Зүгээр их хурл дээр яригдчихад жишээлбэл одоо ингээд олон улсад одоо им хүнсний чанар стандартыг шалгахад дор хаяж 300-аас 400 үзүүлэлтээр хямдаг гэж яхав. Манай Монголын тэр имиж лаборатори нэг 20-30хан үзүүлэлтийг л хямдаг байна. Тэгэхээр энэ чинь одоо бэр хэд дахин одоо им хүчин чадал муутай байна гэдэг асуудал яригдчихсэн л та. Тэгэхээр энэ байнга шинжилж ирээгүй төл холбоотой байна. Тэгээд энэ ойрхон бүтцүүдийг өөрчилдөг асуудлыг болох хэрэгтэй. Ямар бүтц? Одоо мэрэгжлийн хаалт байсан шүү дээ лаборатори. Тэгээд нэг эрүүл мэндээсээ тусдаа гараад ирэхээр ингээд хоёр газар чинь дээрэс нь манай монголчууд чинь ингээд нэг хоорондоо нэгдэж ажиллаж чаддгүй мөлий. Танаа манаа л гэж хэдэг. Гэхдээ битэл тгээсээ үлээ гэж би боддог байхгүй. Тийм учраас салбар дундын бодлого аягүй чухал байгаад байхгүй. Салбар дундын бодлого. Эрүүл мэндийн салбар ганцаархнаа эрүүл мэнд, хүний эрүүл мэнд, эмнэлгийн тусламж үйлчилгээ, нийгмийн эрүүл мэнд гэж хашгираад ямар ч нэмэргүй. За. Энэ салбар дундын бодлого хэрэгтэй. Одоо өнөөдөр зам харгуу. Зам харгуутай холбоотой осол гэмтэл их гараад байна. Тийм ээ. За тэгвэл энэ зам тээврийн хамтаа холбоотой. Тийм үү? За одоо байгаль орчин. Энэ утаа унаараас болоод хүний одоо өвчнүүд өвчнүүд, өвчнүүдийн хорт тавдрууд нэмэгдээд байна гэж тийм ээ. Энэ байгаль орчинтой холбоотой. Тийм үү? За хүнс. Хүнсний бүтээгдэхүүнээс болоод одоо өнөөдөр өвчлөөд байна, ихсээд байна. Хүүхдүүдийн дунд хор тавдар нэмэгдээд байна. Энэ их хэмжээний газтай унтаа, энэ их хэмжээний тээ чихэрлэг бүтээгдэхүүн чинь юун төргөд байна гэж ингэхэд хүнс үтэйч го юм та. Ингээд энэ салбар дундын бодлого өөрөө их зүв байж. Тэр салбар дундын бодлогын хамгийн том үр дүнтэй ачаал бүгдэл нь эрүүл мэнд дээр л ирж буудаг байхгүй. Тийм л ахал та. Нэг ясанзаа нөгөө нэг халууны хэмжигч гэдэг шиг л бүх салбарын одоо үзүүлэлтийг л одоо хянддаг л гэсэн үг. Тийм. Тэгэхээр одоо энийг яг нэгдсэн бүтцэд одоо энэ хүнс эмийн агентлагаа маш сайхан байгуулж аваад агентлагийнхаа доор лабораторио байгуулад лабораторийнхоо хүний нөөцийг одооноос сургаад одоо эн чинь хүний нөөцийг сурахгүй бол хичнээн мянган аппарат авчирч хэрэггүй байхгүй тийм шүү дээ. Ямар ч боломж чадахгүй бол тэгэл би бол миний харах өнцөг юу яадаг вэ гэхээр ерөөсөө аппарат тоног төхөөрөмжийг бол ерөөсөө 20 хоногт л аваад ирнэ. Мөнгөл байх юм бол тэгэхээр суйрлуулчихна. Хүнийг 20 хоногт сургахгүй. 2-оос 3 жил хэрэг чинь сургадаг, бэлддэг, тэгжээч бүр чадварлаг боловсруучин гарч ирнэ шүү дээ. Тэгэхээр энэ хүний нөөцийнхэн тогтолцоо бас зэрэг явж явах хэрэгтэй.
Харин тий. Хүний нөөц гиснээс одоо яг амгаа ухааны одоо энэ салбарт ч одоо хичнээн мянган эмч сувилагч ажиллаж байна. Тэгээ тэдний одоо хөдөлмөрийн үнэлэмж бол дэлхийн дундчтай харьцуулахад ерөөсө хэтэрхий бага байна л та. Энээс болоод сайн эмч сувилагч нар гадагшаагаа явж ажиллах ийм сонирхолтой болоод одоо хүний нөөцийн дутагдлалд орох магадлал нэмэгдээд байна уу гэж хараад байна. Тий. Ерөөсө манай эрүүл мэндийн салбарын чинь бас тангараг өргөсөн эмч нар, тангараг өргөсөн сувилагч нар ингээд зогсож байна. Тэгээд эдгээр маань үнэхээр бага цалинтай. Санаа зовдөг тэрэн дээр. А нэг зүйл дээр бас боломж байгаа гэж хардаг. Тэр нь юу вэ гэхээр ерөөсөө энэ эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа ажилчдын одоо эргцүүлэн байдлын тухай нэг хуйл гарчаасаа гэж би боддгий. Тэгээд тэгхийн болвол одоо эдний нийгмийн асуудлуудыг шийдэх чиглэлээр тодорхой олон зүйлүүдийг оруулж ирж болох юм. Хоёр дагарт нь энэ хүний нөөцийг бодлохоор сургах давтан. Ерөөсөө эмч хүн бол байнгын сурч хэвсэн. Тэгээд тэр тусмаа одоо технологи ингэж өсрөнгөө өгчж байгаа үед бид нар ингээл 1-2 сар арл хоцрох юм бол тэрийг гүйцэх гэж 2-3 жил зарцуулагдаад байгаа хгүй. Аа. Тий. Тэгээд би нэг зүйлийг тодтогч хэлхийг хүсэж байна. Монгол Улсын засгийн газраас сая бүсчилсэн хөгжлийн бодлогын хүрээнд эрүүл мэндийн салбар болон төсөвт ажиллаж байгаа хүмүүсийн цалин нэмсэн. За тэрэнд манай эрүүл мэндийнхээ орсонд нь би маш их баяртай байгаа. За хөдөө орон нутагт ажиллаж байгаа эмчнэр яг сум багт ажиллаж байгаа эмчнэрийн цалин бол 50% нэмэгдсэн. Өөцө. Тий. Одоо ингээд эмч бол 1-2 сая гаруй, гар дээр нэг 2 сая авах жишээ тий. За, сувилагч нар бол нэг сая 600, сая 700 авах жишээ тий. Нөгөө орон нутгийн нэмэгдлүүдийг хийгээд. Аа, зөв. Энэ бол их зүв. Аа, хоттой бол айгүй. За, баг 10% орчим нэмж байгаа. Тэгэхээр одоо байгаа энэ төсвийнхаа хүрээнд маш боломжийн бас нийгмийн асуудлын шийдлийг жарж байгаа. Тэгэхээр энэ гүйцэтгэлээр санхүүжүүлдэг ийм зарчим руу шилжснээрээ эмч нар одоо сувилагч нарын одоо яг тэр хөдөлмөрийг бодтоогоор үнэлсэн одоо ийм тогтолцоо болж чадсан уу? Таагүй жарч байна. За энэ гүйцэтгэлээр санхүүжих асуудлыг ярих юм өмнө би бас нэг зүйлийг хэлэтгэе. Энэ эрүүл мэндийн даатгалын сан нийгмийн даатгалын сантай хамт байсан. Тэгээ миний би улсын их хурлын тогтоол гаргаж 40-р тогтоол гаргаад. За энэ нийгмийн даатгалын сангаас эрүүл мэндийн даатгалын сангад салгасан. Оо таны үд саллуу нэ. Тэгээд ингэ салгаж авснараа бид нар энэ гүйцэтгэлээр санхүүжих одоо нэг цонхоор үйлчлэгийг авах. Өөрөөр хэлбэл усын төсөнд орчдөг, эрүүл мэндийн даатгалын ч орчдөг. Тэгээд тэндээсээ санхүүжилтэй ингэж гарах юм боломж бүрдэж агентлаг байгуулагдсан. Аа за. Тийм. Тэгэхээр зэрэг хэрвээ энэ санхүүжилт гүйцэтгэлийн санхүүжилтийг хуулийн хүрээнд нь зөв ингэ явуулна гэвэл бид нар энэ эрүүл мэндийнхаа даатгалын сангад зузаатах хэрэгтэй. Харин тийм шүү дээ. Өнөөдөр даатгалын сам маань одоо ингэж байхгүй хоосроод байхад бид нар тусламж хөдөлгөөний хүрт хэмжээг даатгалаар өгнө. Өндөр өдөртөө тусламж хөдөлгөөг даатгалаар явуулнаа. За ингэж одоо нийгмийн асуудлыг нь шийдэхийн тулд тэнд ажиллаж байгаа эмч ажилчдаа гүйцэтгэлээр нь санхүүжлээд үлдсэн мөнгө нь өгнө гэдэг асуудал ингэж дундаа ингэж алдаатай болоод байгаа хгүй дундаа явж их шатанда. Тэгэхээр миний одоо харж байгаа өнцөг бол юу вэ гэхээр зэрэг ерөөсөө эрүүл мэндийн даатгалынхаа санг зузаадах. Одоо намайг ажил авч явах чи эрүүл мэндийн даатгалын санда үлдэгдэлтэй. Тийш их үлдэгдэлтэй. Миний санаж байгаагийнх одоо жишээлбэл эрүүл мэндийн даатгалын сан нийгмийн даатгалын сан хоёр нэг дор байх тохиолдолд эрүүл мэндийн даатгалын санд жилдээ дор хаяж 400-аас 500 тэрэм дөргийн үлдэгдэл байдаг. Тэрийг ингээд магадгүй нийгмийн даатгалын санд руу одоо заримыг оруулаад тий зарцуулчдаг өөр тийшин зарцуулчдаг гэсэн юм байна шүү. Тий. Тэгэхээр ерөөсөө нөгөө нийгмийн даатгалын сан чи халамжийн сан дандаа л хасах руу явж идэг. Тий. А нөгөө эрүүл мэндийн даатгалын сан чи ингээд үлдэгдэлтэй явж идэг. Тэгээд нөгөө эмнэлгүүдэд нь даатгалаар нь маш бага тусламж хөдөлгөөний зардал өгдөг. Яг үнэ. Тэгэхээр үлдэгдэлтэй хараг. Тэгээд ор санхүүжүүлээ. Тий. Тэгээд ор санхүүжүүлээ. Тэгээд арилжааны банкудад яваад байсан. Тий. Тэгэхээр одоо өнөөдөр бол бас бид нар чинь дэвшил байна. Аа. Алхам өргөшөлдсөн. Яг уу алдаанууд байна. Цасаад явна. Тэгэхээр та санаж байгаа бол би эрүүл мэндийн яам бол улсын эмнэлгийн яам бишээ гэдээ би нэг өдрийн санд ярьцлага өгч.
За тэгсэн. Тий. Тэрэн дээр би юу гэж хэлжсэн бэ гэхээр ерөөсөө өмчийн хэлбэр харгалзахгүйгээр эрүүл мэндийн даатгал үйлчлэх хэрэгтэй. Тийш үү. Олон улсад жишгэн тийм байдаг. Тийм учраас та нар хувийн хөвшлийг, улсын эмнэлгийг ялгаатай санхүүжилдэг чинь иргэн хүний үндсэн хуулиараа олгогдсон эрхийг зөрчөөд байна. Ааха, иргэд чинь эмчээ сонгож үйлчлүүлэх гэдэг чинь тийм үү? Тэгээ улсын эмнэлэг бас ингээд цаг ав үзүүлэх гэхээр олон сарын очр дугаартай. Тэгэхээр одоо наан нь одоо ингээд ямар нэгэн байдлаар хувийн эмнэлэг ачаал багтаа бол тийшээ үйлчлэхээ сайтай бол тийшгээл үзүүлмээр гэдэг. Гэтэл нөгөө эрүүлтэй даатгалынхаа үр шимийг хүртэхгүй гэхээр яхаа мэдхгүй дунд нь гасчихад идэг чинь тийм. Тэгээ тэрийг л зохицуулж өгсөн байхгүй. Ааха. Тэгээд одоо өнөөдөр магадлан итгэмжлэгдсэн эмнэлгүүд эрүүл мэндийн даатгалаар үйлчлж байна. Тэгээ миний санаж байгаагийн одоо хувийн болон улсын 800 гаруй эмнэлэг бүгдээрээ эрүүл мэндийн даатгалаас тодорхой хэмжээгээр ингээд дэмжлэг аваад эрүүл мэндийн даатгалаар үйлчлэгийг үзүүлдэг болсон гэж сонссон. Тий. Тийм үү. Одоо энэ л одоо миний тэр хийжсэн гол ажлын үр дүн байхад байгаа. Аа. Тий, эн чинь яг тушаал шийдвэр гараад гарсан өдрөөс хэрэгжээд хэдийгээр явдаг ч гэсэн үр дүн уртын хугацаанд. Тэгвэл зарим нь бол замхраад сааралтад алга болчихдаг шүү. Тий. Тгээгүй ингээ яваад өнөөдрийг хүртэл ирсэн. Тэгээ энэ бол одоо маш их зөв тогтолцоо ингээд явна. Аа цаашдаа бол манай эрүүл мэндийн салбарын энэ эрүүл мэндийн даатгалын санхүүжилтийн тогтолцоог дахиж нэг харж эргэж харж зузаатгал хийхгүй бол 500 гаруй эмнэлэг хүртэл даатгал өгч байна. Аа. Тий. За тэгээд тэр маш олон эмнэлгүүдэд даатглаас санхүүжилт өгч байна. Маш олон сорилтууд өгч байна. Тэгээд бид нарын татвар хэдүүлээ. Одоо нэг 60 орчим мянган төгрөг л бид нар жилдээ өгдөг шүү дээ. Тий. Тэгээд 6 сая, 60 сая төгрөгний үйлчлэгээ авах тохиолдолч байна шүү дээ. Тий. Одоо өндөр өртөгтэй төсөмж үйлчлэгээ бол бүгд одоо энэ эрүүлэмдээ даатглаас санхүүжээд ингээд явж байна. За ингээд ирэхээр бид нар яах вэ? Нөгөө мөнгө нь хүрэхгүй болохоор лимит тогтоож шүү дээ. Та нар одоо 20-ыг л хийнэ. Одоо энэ өвдөгний үе энэ жил та нар ерөөсө 30-ыг солино. Илүү солих юм бол даатглаас мөнгө өгөхгүй гэдэг. Тэгэхээр нөгөө цаанаа дахиад хүлээгдэл чирэгдэл үүсэтэрж шүү дээ. Аа зөв зөв. Эсвэл нөгөө хувийн эмнэлэгт очиж төлбөртэй хийнэ. Тэгэхээр нөгөө иргэний ирэх зөрчигдөд байгаа биз? Би бол одоо энэ манай эрүүл мэндийн даатглалын хэдэн өмсөх харахаар өрөвддгий. Эднэр бол өстө бүр ингээд тултлын савлж байна. Тултлал ажиллаж байна. Тэгэхээр та сайн хэллээ шүү дээ. Эрүүл мэндийн даатгалын санг одоо жилдээ төсвөөс тодорхой хэмжээгээр татаас дэмжлэг үзүүлэх ёстой гэж байна. Хэр хэмжээний татаас дэмжлэг байх шаардлагатай гэж харж байна. Одоо энэ олон улсын жишгүүд байна шүү дээ, тийм. Энэ баялагын сангаасаа за тэгээд одоо төсвөөс зузаатгал хийх гэдэг. Ингээд ийм юм дээр нэмэлт одоо иргэний даатгалын хамгийн одоо бага татвар өтөлчөөд хамгийн их тусламж үйлчлэгээ аваад энэ үзэл баримтлал эв санааны нэгдлийн зарчим дээр явж гинэ гэж үздэг юм. Дэлхийн нийт. Тэгэхээр өөрөөр хэлбэл өвдсөн хүн өвдөөгөө хүн өвдсөн хүний тижээл явж гинэ гэсэн үг байхгүй. Тийм шүү дээ. Тий. Тэгэхээр энэ бүгд тогтолцоон дээр үндэслээд бид нар за өвдөөгөө хүнээ дахиад энэ эрүүл мэндийн даатгалын үр дэмжийг нэмжүүлэх ёстой маа гэд энэ эрт илрүүлгийн тусламж үйлчлэгийг Монгол Улсын Засгийн газраас хийгээд байна шүү дээ. За энэ бол нөгөө эрүүл мэндийн даатгалыг нэгэн даатгалаас салгаж авсны гол гавья юм. Би одоо маш олон жил даатгал төлчөөд би одоо нэг шимлэгт үзүүлээгүй гэдэг шүү дээ. Тэгвэл та очиод энэ эрт илрүүлэгтээ 2 жил нэг удаа орох. Нас насных нь ангиллаар шалтгаалаад одоо жишээлбэл 50 насндаа юу хийх вэ? 45 наснаас дээш маммограм хийх үү? За 60 наснаас дээш нөгөө өтгөнд үүсэх үү те цус үүсэх үү гэдэг ингээд энэ бүгдийг бол одоо нэр тэлрүүлгээр хийж байгаа байхгүй. Тэгээ энэ бол манай энэ засгийн газрын хийсэн гайхамшигтай ажил гэж би харж байгаа. Тэгэхээр таны үед одоо бас эрүүл мэндийн одоо эмнэлгийн нэлээд олон барилга бол он удаан жил одоо ингээд баригдахгүй гаццсан царцсан байсан шүү дээ. Тэгэхээр та сайд болоод энэ царцсан барилгуудаас л ажиллаа эхэлсэн гэж харж байгаа. Тий. Ерөнхийдөө энэ барилгууд царцна гэдэг маань юу вэ гэхээр ерөөсөө төсөв мөнгө нь хүрэхгүйгээд тэгэл жилээс жилд инфляцтайга холбоотой барилгын компаниуд мөнгөө нэмэл. Тэгэл нөгөө барилгууд нь барихгүй. Зарим нь ч та үнэн бодит байна. Зарим ч бодит бус байна. Ингээд засаг төр амархан солигдохоор ард нь ашиг хөнжөө хайгчд гараад ирдэг юм билээ. За. Тэгэл ерөөсөө тичнээ төгрөг одоо ийм болцсон. Тэдэн төгрөгөхгүй л энэ барилгыг барихгүй.
эдэнд хөрөхгүй л энэ байдлыг явахгүй гэд ингээ байждаг. Зарим нь болохоор нөгөө олон жил явцсан учраас цагдаа шүүхээр явчихсан. Ийм юм надад байдаг юм билий. Тэгэхээр энийг зэгцлэхэд бас амаргүй байсан л да. Гэхдээ зэгцэлсэн. Хот төдийн 20 гаруй барилгыг санхүүжилтийн шийдсэн. Шийдэхдээ их ус үрийн ганцхан төрөөс хийн гэвэл амжихгүй. Төсөв байхгүй. Бидний үед чинь засгийн газар маш хүнд байсан шүү дээ. Дефолт зарлах гад бүр ерөөсөө дампуурлын ирмэг дээр. Тийм учраас тэр их олон мөнгийг олох боломжгүйсэн. Тийм учраас хуваарлсан, ирмэлсэн. Аль нь чухал вэ? Аль нь олон улсын төслөөс, аль нь орон нутгийн төсвөөс, аль нь одоо улсын төсвөөс? Улсын төсвөөс, аль нь хувийн хвчлүүдээр тэр концессийн гэрээгээр явуулах вэ гэдэг энэ асуудлуудыг шийдээд ингээд олон барилгууд маань ашиглалтанд өнөөдөр ороод ковид үед маш их үр дүнтэй ачаалалттай байсан гэж би хардгийг. Тий. Одоо жишээлбэл Яармгийн тэр 300 ортой эмнэлэгч одоо миний мэдхийн 10-аад жилд баригдсан. Тэгээ тэр эмнэлэг ер нь хамгийн дөрөнд орсон санагдчихэв тий. Тий. Тэр бол одоо ерөөсөө цагдаатай, сэргийлэгтэй, шүүхтэй. За. Тийм, айгүй хүнд хамаг юм нь хураагдцсан. За. Шихэн шүүхэн шийдэр гүйцэтгэлээр байсан. За, яхаара цагдаа шүүхтэр очсон байдаг. За, тэр маш олон нөгөө санхүүжилт хийсэн. Аа. Мөнгөний холбоотой. Тэгээ гүйцэтгэлтэйгээ таарахгүй байгаад холбоотой асуудлууд үүсэн шүү дээ. За. Тэгээд тэр шугамар явцсан байсан бэл. Тэгээ энэ бүгдийг одоо засгийн газрын хүрээнд яриад ажлын хэсэг гаргаад нөхцөл байдлын үнэлгээ хийлгээд тэгээд эхлүүлсэн. Тэгээд одоо Яармгийн 300 орт чинь концессийн гэрээгээр явсан. Өө зөө. Тий. Тэгээд тэр авсан компани нь бол бас их сайн барьсан. Тэгээ би тухайн үед бол бас айж исэн. Оо эн чи одоо бид нар ч нэг ингэдэг нэг чихэндээ дандаа ингэдэг нэг хитэн мэдтгэл компантай юм билээ шүү дээ. Тэгээ тэр биш болохлээр яадаг болоо гэд бас айж исэн. Тэгсэн тэр аягүй сайн компани байл. Тэгэхээр одоо барай дуусгацсан. 18 онд ашиглалтанд өгсөн. Оо тийм үү. Тэгэхээр эмнэлгийн барилга чинь одоо тусгай стандарттай одоо маш их бусад энгийн барилгуудыг бодох юм бол илүү их өртөг зардалтай гэж харагддаг юм. Тэр ерөөсөө үнэлгээ хийгээд одоо байгаа үнэлгээг нь хийгээд цааш тэдэн төрөний хэрэгцээ шаардлага байна гэдгийг гаргуулчихж байгаа. За одоо жишээлбэл төлөхийн төв дээр гэхэд засгийн газрын хурлаанаар орохлоод олон эсэргүүцэлтэй тулсан шүү дээ. За тэрийг одоо бэрхшээл гэж бодохгүйгээр даван туулах аргыг л олох хэрэгтэй. Төлөхийн төвчөндөө марга газрын маргаантай асуудал бас давхар яваадсан. Давхар газрын маргаантай асуудалч байсан. За хоёр компани барьсан. Хоёр компани барихад хоёр өөр үнээр барьсан. Үгүй за. Тий. За ингээд Куйтын сангийн засгийн газрын ордон барих гэсэн мөнгийг тийштэй шууд би төлөхийн төв рүү шилжүүлсэн. Тэр 6.8 сая доллар чинь тэр үлдсэн барилгын үнэнд хүрээд дахиад тэр хаан нь өөрийнхөө нэрийг тавиад тоног төхөөрөмжийн оруулж ирээд бүх юмтай нь өгнө гэж аахгүй. Өө зөө. Тий. Тэгэхээр Куйтын хаан уу? Тий. Тэгэхээр нөгөөтг чинь хүрхгүй болж ирж байгаа байхгүй нөгөө одоо тэр үнтэй төсвөөр явхаар тэгэхээр нь би компаниудтай уулзаад үлдсэн одоо энэ санхүүжилттэй та нар үнэ буулгаж ийж бид нар хурдан явж ингээд ажилла хүлээлгэж өгөн та нар ч хэцүү манай бид нар ч хэцүү гэд ингээд асуудлуудыг яриад за энэ дээр бол тэр үед гэмтлийн дарга мөнгө сайхан байсан ингээд бид нар бүгдийг хурал хийгээд дахин төлөвлөлт хийгээд за дахин төсөв боловсруулад. Тэгээд нөгөө Куйтийн их усүр санхүүжилт өгч байгаа компаниудын хүмүүсийн урьж ирээд. Тэгээд ингээд хамтын ажиллагаа хийгээд шийдвэр гарсан. Яа за за. Тэгээд энэ маань одоо өнөөдөр ашиглалтанд орсон. А тэгэхээр ямар ч сан таны үед бол тэр одоо 10 жил гаццсан байсан тэр одоо Яармгийн 300 ортой эмнэлэг энэ төлөнхи төвөн дээр бол ямар ч сан гацаанаас гарч ашиглалтанд орох эхлэл тавигдсан байх тийм үү. А цаашдаа бас өөр одоо ямар одоо гацсан барилгуудыг та ер нь одоо ашиглалтанд оруулсан. Тий. Одоо сонгон хайрхан дүүргийн нэгдсэн эмнэлэг гээд. Оо за. Тэгээд төсөл нь ADB-ийн санхүүжилтээр хийж байгаа төсөлтэй. Аха. Тэгээд энэ маань бас л Азийн хөгжлийн банкны дэмжлэгтэй. Тий. Энэ маань бас л цаасан дээр олон жил болсон. Тендер их олон удаа зарлагдаад буцчихсэн. За. Асуудлууд үүсдэг. Тэгээд ингээд гаццсан цаасан дээр байсан төслүүд 2-3 байсан. Аа за. Тэр нь болохоор зэрэг одоо энэ үндэсний аншлах эмчилгээний төв. За. Нөгөөх нь сонгон хайрхан дүүргийн нэгдсэн эмнэлэг. Аха. За энэ хоёрыг бол бүрэн одоо шийдвэрлсэн. Аа. Мөн л одоо засгийн газрын хуралдаанаар оруулаад тэгээд баг гаргаад, ажлын баг гаргаад тэгээд Samsung
корпорац үндэсний ажиллагаа имчилгээний төвийг хийсэн шүү дээ. Үндэсний ажиллагаа имчилгээний төв чинь тэр Эмзэн банкар хийсэн. А 2 дугаар имчилгээний чинь Samsung. 2 дугаар имчилгээний төв дээр тийм мөн ажилтнад орсон. Ажилтнад орсон. Тэгээд тэр бол Монгол улсад анх удаага позитроны үйлдвэртэй. Өөрөөр хэлбэл цөмийн үйлдвэртэй. Цөмийн онцлуураар сүсэн дотор нь үйлчлэгээ хийгээд нөгөө хавдрын үсрэхийг тодорхойлдог. Хавдар хаана байгааг нь мэддэг. Тийм. Онцлогын төвшөнд гарах. Шинэ төвшөнд гаргасан. Тэгээ өнөөдөр бол үндэсний онцлогын имчилгээний төв байна. Энэ бас л гадаад руу явах имчилгээний урсгалыг багасгах чиглэлтэй томоохон үр гүйцэтгэж чинь. Гадаадд энийг хийлгэхгүй маш их мөнгөөр хийлгэн. Дотооддоо өнөөдөр эрүүлэндийнхаа даатгалаар хийлгэж байна. Өө за. Тэгээ бас 100% эрүүлэндийн даатгалаас хариуц. Эрүүлэндийн даатгалаас хариуцж хийж байна. Өө за за. Тэр чих хайтаах юм биш. Тэр ингээд одоо явах юм бол Монгол улсын нийт 3.5 сая хүн амтай энэ улс тул боломжууд бол бас их байгаа харагддаг аа. Та өөрөө арьсны судлалын эмч шүү дээ, тийм үү? Тэгэхээр сүүлийн үед бас энэ арьс хашлын өвчлөл ер нь нэмэгдээд байгаа нь бас энэ орчны нөхцөл байдал өөрчлөгдөж байгаатай холбоотой юу? За, 21-р зууныг хашлын зуун гэдэг. Аа. Тий. Дэлхийн нийт хүн амын 1 орчим хувь, 1-ээс одоо 2 хувь ямар нэгэн арчлын шалтгаантай өвчтэй байна гэж судлаачид үзээд байгаа. 8 тэрбум мөний. Тий. 8 тэрбум мөний. Тэгэхээр энэ бол жилээс жилд өсөх магадлал өндөр. Яагаад вэ гэхээр түрүүн хэлсэн шалтгаан нь нөгөө хоол хүнс нийгэм тэгэл сэтгэл санаа. Одоо манайхан чи одоо жишээлбэл маш бага унтдаг болчлоо шүү дээ. Тий. Тий. За мэдрэлийн шалтгаантай байж болно. Дараа нь дотоод шүүрлийн шалтгаантай байж болно. За мөн одоо бусад халдварын шалтгаантай байж болно. Эсвэл одоо ходоод гэж дотор ихний шалтгаантай юу гэд бүх шалтгааныг нь тодорхойлж ийж энэ арьсны өвчнүүдийг бүрэн эмчилдэг. Тэгэхээр зэрэг бас л өртөг шаардсан тусламж өрчлөгий. Ингээд нийтдээ 101 төрлийн өвчин байна шүү дээ. Хамгийн нэгдүгээрх зарчим бол хашил төрүүлэгчээсээ л холдох. Аа тэгэхээр юунаас хашиж байгаа өөр сайн мэдэхгүй байвал энэ одоо зөвөр арилахгүй л гэдэг. Юунаас шалтгаалснагаа тодорхойлох хэрэгтэй. Тий, тэгээд түүнд нь сонгосон сонголттой шинжилгээ хийх хэрэгтэй. Тэгжээч энэ илэрч гарч ирэх хэрэгтэй. Ер нь ташлын өвчнийг бас эдгэрдэггүй өвчин гэдэг хүмүүс бас маш их одоо тийм зөвөртэй санаа зовдөг асуудал болчиход байна шүү дээ. За, архаг өвчнүүд гэж байгаа юм. Хурц өвчнүүд гэж байгаа байхгүй юу? Хурц өвчин бол тэгэл эдгэрчдэг тий. Жишээлбэл халдвар төвчнүүд байна шүү дээ. Тий. Одоо нэг салхин цэцэг туссан бол дахиад тусахгүй шүү дээ. Тий. Тий. Гэтэл энэ архаг өвчнүүд чинь олон тахилттай байхгүй юу? Аа. Олон дахиад ах юм бол эргэн тогтолцоогоо цаашлаад өөр эргэн тогтолцоор руу халдварлаад хүндрээд яваад идэг. Аа. Жишээлбэл ургамлын тавсны хашлтаа хүмүүсвэл за би энэ улирлын зуны 3 сарал тэсчих юм бол зүгээр гэж боддог. Гэтэл энэ олон жил өвдөх юм бол тэр хамраасаа цаашлаад мөгөрсөн хоолоо. Өшг. Астм. Тэгэл бүр цаашлах юм бол аутоиммуны өвчнүүд рүү хөргөждөг байхгүй. Тэгэхээр тухайн мэрэгжлийн эмчд үзүүлж ямар хугацаанд, ямар эмийг, ямар тунгаар авах вэ? Өрчин сэргийлж болох байх уу? Вакцины эмчилгээнд тамрагдаж болох байх уу? Эсвэл эмийн эмчилгээнд тамрагдаж болох байх уу гэдгийг л мэрэгжлийн эмч нар л одоо хэлж өгнө. Тэгээ энийг аль болохоор дахиулахгүй байх хэрэгтэй. Тэгэхээр тоохгүй тэргэл зунжинга ангил одоо ингээд нус нөлөөстэй хойлдоод яваад ээж болохгүй. Ямар нэгэн байдлаар мэрэгжлийн эмчээс зөвлөгөө аваад өрчин сэргийлээд юм эсвэл зовироо багсгаад явах. Зовироо багсгаад тэрийгэ тухайн үед нь одоо ямар нэгэн шинж тэмдэг байхгүйгээр дараад явах хэрэгтэй байхгүй юу? Жишээлбэл одоо хамрын салст хөөгөөл их ингээд урмын тосны хашлаас болоод хөөгөл явах юм бол самлдгүй чинь нэгэн болохоор одоо мөрийх. Тэгээд мөнхийн одоо амьсгал авахд бэрхшээлтэй болох. Ингэснээрээ архаг хүчил төрөгчийн дутагдалд орох. Архаг хүчил төрөгчийн дутагдалд орох юм бол зүрх судасны өвчнүүд, өвшгний өвчнүүд тий энд эрсдэх магадaltaй. Ингээд яваад байдаг учраас энэ дээр бол хүмүүс тоохгүй явж болохгүй. Аа тэгээд сэргийлэх олон арга хэмжээнүүд байна. Тэрийг бол мэрэгжлийн байгууллагад үзүүлээд тэрийгээ бол авах хэрэгтэй. Одоо та ингээд яг уу сайдынхаа ажлыг өгцөн ерөнхийдөө өөрийнхөө одоо хувийн одоо бизнест анхаарлаа хандуулж ингэж ойлгож болох уу? Ер нь бол мэрэгжил бүхэн сайхан. Хүн ямар мэрэгжил эзэмсэн тэрүүрээ л хоолоо олж ийддэг. Би жишээлбэл уул урхаа хийчихдэггүй. Электроник инженер хийчихдэггүй. Тэгэхээр хүний мэрэгжил гэдэг. Тэгэхээр мэрэгжлээрээ хүн ажиллах сайхан. Тэгэд би одоо бол хувийн хөвшилд зөвлөх юм хийж байгаа. Тэгээ энэ бол бас миний
өөрийн нөгөө хобби. Тий. Тийм учраас энэ арьсны өвчнүүдийн чиглэлээр би 100 гаруй стандартыг батлуулсан. Өө за зөвхөн арьсны өвчин дээр 100 гаруй стандарт хэрэгжих ёстой гэж үү? Тий. Тий. 100 гаруй стандартыг хэрэгжүүлээд өнөөдөр одоо тэр стандартаар Монгол улсад хувийн ч болон улсын ч болон эмнэлгүүд оншилгоо эмчилгээний заавчлагыг аваад явдаг. А стандарт бол 2 жилд нэг удаа бас шинжлэгдэж явах хэвээр. А тий. Та ер нь өөрийнхөө гэр бүлд ер нь хэр зэрэг цаг зарцуулж амжиж байна? Танай гэр бүлд одоо та өөрөө нөгөө эмч учраас гэр бүлийнхээ бас бүх одоо хүмүүсийн эрүүл мэндийгөөс давхар анхаарад л явдаг байх гэж харж байна. Тий, тэгээд манай гэр бүл, манай найзууд надад нэг нэр өгсөн байсан. За. Тэр зовлон жаргалын менежер гээд. За, ямар сонин нэр вэ те? Тэр нь болохоор зэрэг дандаа л нөгөө эрүүл мэндтэй холбоотой асуудал болохоор над руу ханддаг. За. Тий. Одоо тэгээд эн чин хантахаас өөр аргагүй шүү дээ. Би ч өөрөө эмч хүн учраас. Тий. Тэгээд ар гэртээ мэдээж анхаарал тавилгүй яах вэ? Гэтэ харьцангуй энэ анхаарал халамж маань бага л байгаа бах гэж би боддгийн. За. Одоо гэр бүлийнхээ эрүүлэнд гэхээсээ илүү. Одоо энэ салбарынхаа тал руу би их илүү цагаа зарцуулаад байдаг юм аа. Гэр бүлдээ бол та зовлон жаргалын менежер гэж явдаг гэж байна. Тэгэхээр ер нь бас ингэдэг зөвхөн эрүүлэн гэхгүй бас бусад асуудал дээр ч гэсэн одоо санаа тавьж тусалдаг юм байл гэж харлаа шүү дээ. Тий, тэгэхээс ч өөр арга байхгүй. Та тэгэхээр олуулаа өссөн гэсэн. Тий, олуулаа өссөн. Аа, ээж аваас өгдөлээ. Тавлаа. Аа, за. Айлын? Айлын том. Том. Тий. Энэ нэмлэгийг цааш нэгэ залхамчлаад авч явах хүнийг бэлтэж байгаа юу? Та санаж байгаа бол намайг бас сайд болоход хувийн эмнэлэгтэй гэж нэгэ яриа хөөрэ гарсан шүү дээ тий. За тий. Тэгэхээр би нэг зүйлийг энэ эрүүл мэндийн салбарт оруулж ирэх юмсан гэж бодож өөрөө өөлдөлд өөрөөл үзүүлэхийг хүсдэг байхгүй юу. Тэр нь юу гэхээр ерөөсө гадаадад энэ хувийн хөвчлийн эмнэлгүүд чинь нэг ийм мол шиг дэлгүүр шиг оо том дэлгүүр байж байгаа мол дэлгүүр сүлжээ дэлгүүр шиг мол ингээд нэг том дээвэр дотор хувийн хөвчлүүд нь зүрх судасных нь байж идэг тий уушигных нь байж идэг бөөрних нь байж идэг ингээд хувийн хөвчлүүд нэг ийм байрыг төрөөслээд том байрыг төрөөслээд байдаг байхгүй өөр олон эмнэлэг дамжиж одоо шинжилгээ өгж явж үзүүлэх шаардлагагүй нэг дор за тэр яагаад вэ гэхээр аюулгүй ажиллагаа талтай одоо нэг жижиг орцонд нэг эмнэлэг байна тэр эмнэлгийн стандарт аюулгүй ажиллагаа тэр мол дотор байж байгаа эмнэлгүүдийн үйл ажиллагаа хоёр ялгаатай шүү дээ. Тэр халдвар хамгаалал зориултын байр утгаар зориултын байр нь зориултын халдвар хамгааллын төвшин дээд зэргээр сагсан. Тэг энэ молыг л одоо ингэж байгуулж ингэж одоо байх юмсан. Энэ үйлчлэгийг бас Монгол Улсын эрүүл мэндийн салбарт хөгжүүлэх юмсан гэж бодож явдаг. Ийм л учирч янцсан та. Тэгэхээр одоо танай хүүхдүүдээс ер нь эмч болж байгаа юм байна уу? Байна. За, манай хүүхдүүд чинь ер нь бүгдөө эрүүл мэндийн салбараар нэг хүү маань л одоо эдийн засагч. Оо за, та чинь хэд хүүхдтэй вүлээ? Би 4 хүүхдтэй. 4 хүүхдтэй. 4 хүүхдээс нэг нь эдийн засагч, бус нь эмч болж тарах гэдэг. Нэг нь эмч, нэг нь эмзөөч. За. Тий. Ерөнхийдөө бол хүүхдүүдээ мэрэгчлээ сонгоход та нөлөөлцсөн юм аа да. Нөлөөлцсөн. За, хүн чинь яг өөрийнхөө мэрэгчлийг л болох гэдэг юм бэл. Тулгацсан юм уу? Эсвэл өөртөө сонирхсан нь хүүхдүүд танд? Ер нь өдөр болгон л нөгөө итгэцүүлт хийгээд байна шүү дээ. Тэгээ итгэцүүлт нэгдүгээрт нь хийгээд байна. Хоёрдугаарт нь одоо нөгөө зарим юм дээр бол тулгсан. Аа. Тий. Манай бага охин бол одоогор нөгөө анагаахын дээд төгсчээд эмзэн анги төгссөн. Тэгээ диплом авчирч өгөхдөө ээжтэй хэлжсэн. За ээжийнхээ дуртай юмыг авчирч өглөө шүү. Оо за. Би одоо өөрөө дуртай мэрэгчлээ сонгон шүү гэж дадаа хэлжсэн. Оо за. Тий. Нисгэж болно гэж хүсдэг байхгүй юу? Оо одоо амгарах төгсчөөд нисэх дахиад нисэхчээр сурах. Тий, тэгээ чадахгүй л эмхтэй юм чинь тэгээл хүнтээс хөөхд гаргад тэгээл одоо яг цэвэр эмзэгч болоод явж байгаа. Аа одоо эмзэгч хэлээр ажиллаж байгаа тий. Ааха. Тэгэхээр хизээ нэгэн цагт бас энэ мөрөөдлөө биелүүлэх гээд явах магадлал байгаа юм байна тийм үү? Одоо ч тэгээд бас хөөхш хөөхд гаргад чадахгүй байхад өөрөө юм. Та дахир сансантай хөөч өгдөө. Их сэтгэл яваалсан байгаа юм байна. Сансантай хөрсөө тэгээл сайн нэг хөөрхөн охин нисгэгч боллоо шүү дээ. За тий. Тий, нисгэгч болоод ингээд аяйгуу гоё тэрний бүр юуг уншсаар явсан, шоншлоор явсан. Тэрний түүхийг уншаад би бас миний охин ийм юм болно гэж бодож исэн. Би ч бас нүгэл хийсэн уншөөл гэдэг. Оо, бодож исэн.
одоо ер нь цаашдаа та өөрөө ингээд эрүүл мэндийн салбарын төсөв яаж батлагдж байгааг ер нь анзаарч явдаг байх гэж байна. Өөрөө салбарын сайд байсан хүн бас энэ эрүүл мэндийн салбарын төсөв батлагдах яг тэр үед ер нь бас парламентын гишүүдийг тодорхой хэмжээгээр ойлгуулах лоббид асуудал үүсчихсэн байх та. Тий. Ер нь бол нөгөө усын төсөвч айгүй бэрхилтэй. Тий. А гэхдээ харин ч манай усын хурлын гишүүч эрүүл мэндийн салбар руугаа гар татдгүй шүү. Тийм үү? Боломжоор нь өхийг боддог. Аа. Ер нь сүүлийн жилүүдэд над тийг чарагч аа. Намаг сайд байснаас одоо төсөв 3 дахин нэмэгдсэн байлээ шүү дээ. Өө тийм үү? Эрүүл мэндийн салбарын төсөв. Эрүүл мэндийн салбарын төсөв. Оо за за. Тэгэхээр таны үед бол одоо 680 тэрбум. Аа. Тэгээ 700 орчим. Аа. Одоо тэгэхээр 3 дахин нэмэгдсэн гэхээр 2 их найд руу. 2 их найд руу төгссөн л төсөвтэй явж байна. Аа. За ингээд бидний ярилцах цаг ингээд дуусч байна. Гэ бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй ярилцлага өгсөндөө баярлалаа. Тэгэхээр Монголын эрүүл мэндийн салбарт ер нь олон тулгунтсан асуудал байгаа. Энд дээр та бас эрүүл мэндийн сайд багтаа бас гацаанаас гаргаж тодорхой алхам дэвшил хийж одоо хувь нэмрээ оруулсан танд баярлалаа. Ингээд таны цаашдын ажилд амжилт хүсье. За баярлалаа. Та нарт бас амжилт хүсье. За баярлалаа. За манай энэ удаагийн ам нэвэл зочны ярилцлагаар анагаах ухааны доктор хүний хэмж цог цэцэг оролцлоо. Анхаарлаа татсан үзэгч та хүнд баярлалаа.